кино ертөнцөөр аялахад идэв хэлбэр боллоо. Пингс кино театрын билгийн карт бидэртэй боллоо. 100,000 төгрөгийн карт хөдлөн олдтонд 4 ширхэг 1 удаа кино үзэх билгийн карт. 50,000 төгрөгийн карт хөдлөн олдт бүрт 2 ширхэг 1 удаа кино үзэх билгийн карт. 30,000 төгрөгийн карт хөдлөн олдтонд 1 ширхэг 1 удаа кино үзэх билгийн карт тус тус билгэлэн. Хосын карт. Хайртай хүнтэйгээ өссөн киногоо үзээрэй. Кино үзэхэд илүү хэлбэр хямд боллоо. Төсөөллөөс илүүг тэнгисээс.